За бид нар бол асуудалтай ингэж хандж болохгүй. Энэ асуудлыг бид нар энд яриад бас арт үндэ зөв ойлголт өгөөд үнэхээр одоо энэ төлөвлөгөөчөнг хэрэгжих юм уу хэрэгжихгүй юм уу яриад энэ эрчим хүчний их ус үр явлаа. Тэр хиймэл дагуул зүгээр нэг хэсгэн шүү дээ. Бус юм ингээд ярих юм бол зөндөө цаг хугацаа шаардаад үнэхээр зас сайжруулмаар юм зөндөө байгаа байхгүй юу? За тэгээ одоо манай охин намын дагуул намын хоёр даргаыг тэгээ нэг за арай шүү дээ одоо нэг ардын намынх нэг сони юм а та нар. Нэг баахан чадваргүй хүмүүсийг хажууда байлгадаг. Өөртөө чадваргүй. Нэг тийм их байдалтай байх юм. Тэгээ нэг хоёр цүнх баригч дагуулаа яваа юм шиг. Овоо охин намынхаа нэрээс гарах гэж ирсэн чи байхгүй. Одоо би сонгуулаа тэгээ байхгүй болчихлоо шүү дээ. Ийм одоо бас Монголын ард түмний бас итгэж найдаж хүлээлгэж гисэн улсын их хурл маань энэ засгийн газар маань ийм байж болохгүй л дээ. За тэр асуулт нь За ажлын хэсгийн дарга гав их шийрүүлээ. За хөгжлийн төлөвлөгөөг бол эдийн засгийн хөгжлийн сайд, шатар сайд ахалж засгийн газарт өргөн байрж бид нар танилцуулагдсан байна. Та тэгэхээр саний асуултуудаа намынхан дараа ган төмөр сайдаас тодруулах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Мухар төмөр замтай холбоотой асуултуудаа яг хажуу суудаг хүнээсээ асуух нь зүйтэй болов уу гэж бодож байна. Одоо ирээгүй л байна л та.